Монгол Улсын Ерөнхийлөгчийн Илгээлт. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн форум 2019-д оролцогчдод. Монголын нийт баялаг бүтээгч жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдэд олон форумд оролцож байгаа та бүхэнд ажлын амжилт хүсэн мэдчилж байна. 2018 он бол Монгол Улсын хувьд шударга ёс хууль, шүүхийн өмнө хүмбэр эрэгдэгш байх хууль дээдлэг зарчмыг хэрэгжүүлсэн цаг хугацаа байлаа. Монгол Улсын үндсэн хуулиар баталгаатай эдлэхээр олгогдсон эрхээ хамгаалж, дуу хоолойгоо нэгтгэж, шударга ёсыг эрэлхийлж, хуулийн засаглал хүч гүйцснийг засах гэсэн иргэдийн идэвх тэмцэл сэргсэн он байв. Баялагтэйгчдийг дэмжих холбооноос 2018 оны 6-р сард жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрэглэгчдийн форум 2018-ыг зохион байгуулсан нь үүнд зохих хүр нөлөөгөө үзүүлсэн байна. Баялагтэйгчдийг дэмжих холбооноос 2018 оны 6-р сард жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрэглэгчдийн форум 2018-ыг зохион байгуулсан нь үүнд зохих хүр нөлөөгөө үзүүлсэн байна. Төрөөс баялагтэйгч жижиг дунд үйлдвэр эрхлэгч нарт зориулсан жилийн 3% хүүтэй нэг хөнгөлтөө зээлийг улсын хурал, засгийн газрын гишүүд мэдээллийн давуу та байдал албан тушаалаа уруулан ашиглаж хувьдаа авсныг энэ форумаар анх мэдээлж, мэдээллийн мөрөөр хэвлэл мэдээллийн болон төрийн бус байгууллага эргээд олон нийт идэвхтэйлэн зүтгэсний хүчинд хууль бус үйлдэлүүд илэрч, одоо хууль хяналтын байгууллагууд шалган тогтоох үйл ажиллагаа явагдаж байна. Улс төрчдийн амин хувиа хичээсэн, авилгачсан хариуцлагагүй үйлдэлийн улмаас эх орондоо хуулийн шударга засаглал тогтоом, шударгаар ажил хөдлөмөр эрхэлж, амар тайван аж төрөх, ард түмний итгэл найдвар алдагдж, Монгол улсын нийгэм эдийн засгийн аюулгүй байдалд ноцтой хор хохирол учрсныг даслан зогсооход өмнөх жилийн форум ийхүү онцгой түлхэц болсныг тэмдэглэх нь зүйтэй. Засгийн газрын тусгай сангуудын үйл ажиллагааг шилэн ил тод нээлттэй олон нийтийн хяналтоор явуулах нэн шаардлагатайг эдгээр хууль бус үйлдэлүүд харуулсан юм. Энэ жилээс жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас олгож буй төсөл сонгон шалгаруулалт ил тод олон нийтийн хяналтоор явагдаж эхэлсэн нь иргэдийн эсэргүүцэл та бүхний үйл ажиллагааны нэгэн үр дүн мөн. Төрөөс олгож буй нэг хөнгөлтөө зээл нь үндэсний үйлдвэрлэгчдэд бичлээс жижигээс дунд үйлдвэрлэгч болон үйл ажиллагаагаа өргөжин тэлж эдийн засгийн өр хөөжийг нэмэгдүүлэхэд үнэмлэхүй түлхэц болох учиртай. Жижиг дунд үйлдвэр үйлчилгээний салбарт ажиллаж байгаа 800 мянган гаруй баялаг бүтээгчдийн эрх ашиг бол нийт иргэдийн улс орны хөгжлийн эрх ашиг юм гэдгийг хүмүүс мэдж байх ёстой. Тиймээс жирийн иргэдийн боломжийг хулгайлсан, жидүүгийн гэж нэрлэгдсэн улс орны хөгжлийн эсрэг дээрх гэмт хэрэгтэй хэрхэвч эвлэрэх учиргүй. Монгол Улсын Ерөнхийлөгчийн хувьд 2018 оны 11-р сард баялаг бүтээгчдийн төлөөлөл болох 150 бизнесмэнийг иргэний танхимд хүлээн авч уулзаж, санаа бодлыг нь сонсож, жижиг дунд үйлдвэрлэгчдэд тулгамдж буй асуудлыг шийдвэрлэх талаар тодорхой төвшөнд ажиллаж байна. Чаашид ч баялаг бүтээгч жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийнхээ эрх ашгийг ямагт хамгаалж, хууль эрх зүйн орчныг тогтвортой тодорхой байлгах, эх орондоо сайн сайхан амар тайван амьдралыг зохицуулахын төлөө та бүхнийг дэмжиж хамтран ажиллах болно. Форумын үйл ажиллагаанд амжилт хүсье. Мөнгө тэнгэрийн ивэл хөдлөмөрч хичээнгүү иргэдийнхээ хичээл зүтгэлээр Монгол улс хөгжин цэцэглэх болтугай. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга. Баялагтэйгчдийг дэмжих холбооноо санаачлан гаргасан бүгдэр жилүү номыг танд хүргэж байна.